Эрхэм үзэгч та бүхэн тавтан амарцгааж байна уу? За сайн байцгаана уу? Та бүхэн сайхан амарч байна уу? Одоо Монгол оронд сайхан амар болж байна. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргье. Өнөөдөр Монгол Солонгосын спорт арга хэмжээ сайхан болж байна. За тэрэлжийн одоо ийм амралтын сайхан газар болж байна. Бороо ороод бас нар гараад ийм сайхан амар болж байна. Та бүхэнд эрүүлэх сайн сайхан бүхнийг хүсээр оё. Мөн энэ дашрамд Америкт байгаа, Калифорни хотод байгаа чулуун жаах болон лавж өгчтэй одоо эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсээр иж байна. Сайн байцгаана уу монголчуудаа. Улаанбаатартаас мэдчилж байна та бүхэнд. Тэгээд өнөөдөр их сайхан намрын сайхан нарлаг өдөр Солонгос улсын элчин сайдын хамтарч Монгол сурын арваагаар ингээд тэмцээн зохион байгуулж байна. Тэгээд энэ тэмцээндээ амжилттай оролцоо байж байна. Тэгээд гадаадд суугаа монголчуудаа энэ өдрийн мэндийг дэвшүүлээд хамгийн сайн сайхныг хүсье. За энэ дашрамд Америкийн Чикаго хотын хажууд Гленвью хотод дунд сургууль сурж байгаа охин ундралтаа мэд төргээд аав нөхөндөө их хайртай шүү. Сурлагын өндөр амжилт хүсье. Монголчууд дэлхийн нийтээр одоо нэг хэсэг доо цөөхөлийн боловч бас тодорхой хэсэгт харан сууршин амьдарч байгаа. Тэдний нэг хэсэг бол Америк хүрээнд амьдарч байгаа гэж би боддог. Тэгэхээр Америк төвд, Америк хүрээнд Америкийн хөгжлийг танилцах зэрэгцээ тэнд очиж сууршин амьдарч байгаа нийт монголчуудаа Монголын гантай жилийн боловч өнтэй болох төлөвтэй байгаа намрын 3 өдрийн одоо нэгэн өдрийн мэндийг хүргье. Энэ мэндчлэгийг та бүхэн дэвшүүлэхийн ялдамж юу гэж хэлэх гээд байна гэхээр манай Монгол орн тодорхой хэмжээнд өөрчлөгдөж байгаа гэдгийг айлч мэдээлэлээс одоо авч байгаа бах. Гэвч одоо улс орондоо эх орондоо эргэж ирээгүй олон жилээр явсан хүнд бол яг бодит байдалтаар нэрээд аж төрөх юм уу эх орондоо ирэхэд нь арай өөр болсон гэдгийг юуны түрүүн хэлэх байна. Энд би Монгол орн хөгжөөд гайхамшигтай болсон гэхээсээ илүү монголчуудын одоо хандлага, чиг хандлага, амьдралын авч явах аж төрөх арга мөн одоо нийгмийн одоо хандах хандлага энэ төр бол бас та нарын анх одоо Америкийг зорж байсан тэрвээс арай өөр болсон. Инхээр энэ талаар одоо бас сануулж хэлээд энэ одоо мэдлэгийг нээхэнд тодтогч байгаа юм. Ер нь монголчуудын хувьд бол зөвхөн Америкч биш, Солонгос, бус Европын орнууд аж төрж байгаа. Энэ бол сайн хэрэг. Ялангуяа залуучууд явж тэндээс эрдэм мэдлэмэг, техникийн дэвшил, шинэ технологид суралцж байгаа нь сайн хэрэг. Гэхдээ тэр сурсан бүхнээ ирж Монгол орндоо Монгол түмэндээ өөрийнхөө аж амьдралд мөн одоо улс орныхоо ирээдүйд зориулж Монголдоо ирж аж төрөхт нь бол Монгол орны хөрс, хөгжлийн хөрс, нийгмийн хөрс бүрэлдэхчсэн та бүхэн өөрсдөө мэдж байгаа. Нийгэмд ардчсан нийгэм дэвшээд олон жил болчихсон. Тийм учраас нийгмийн тогтолцооны хувьд бол ардчлал гэдэг нь тодорхой бодит байдал болсон. Ялимгүй эдийн засгийн хямрал байгаа. Мөн одоо улс төрийн тийм төр зүрийн тогтвортой ус байдал байгаа боловч ер нь Монгол орн болвол өнөөдөр дэлхийн одоо бус орнтой жишгэд харьцангуй хөгжил буурай гэж тодорхойлогдж байгаа боловч өөрийнхөө хэмжээнд урагшилж байгаа гэдгийг бас тодтогч хэлэх байна. Энэ жаахан албуу санагдж магадгүй л дээ хүмүүс. Гэхдээ өнөөдөр та бүхний мэддэг хөдөөгийн ах дүүс ч юм болвол урдын хөдөөгийн ах дүүс биш болсон. Шараншингийн хувьд ялимгүй өөрчлөгдсөн байж магадгүй. Аж төрлийн хувьд бол маш өндөр дэвшсэн байгаа. Малчин айл
малчин компани телевиз үзэнгийн түүнд одоо өөрийн модемаар интернеттэй одоо харьцаж чадж байна. Мөн одоо дэд үтсүүд бол өөрийнхөө жамаар шийдэгдээд ирж байна. Солонгос, Хятадын одоо өвөрмөц болон авсаархан технологиудыг авч ашиглаж байна. Ингэхээр магадгүй Монгол орноос холдчиход эргээд эх орныхон тухай янз бүрийн төсөөлттэй байж болох. Тийм учраас Монголынхаа одоо төсөөллийг бодит байдлын одоо болцооныхон хэрээр ирж үзэж танилцаж одоо Монголдоо ирж суушвал бидний хувьд бол баярлахаар байгаамаа. Юу гэж хэлэх гээд байна гэхээр манайхан чинь аль нэгэн оронд хараар амьдардаг гэж. Тэгэхээр тэр хараар гэдэг ойлголт нь болохоор эх орн руугаа тэр болгон зуны амралтаар явдаг оюутан шиг ирж чих болцоогүй байдаг. Гэхдээ ямар нэгэн болцоог одоо гаргаад улс орондоо хүрээд ирвэл улс орн чинь одоо сайхнаар тосч авна. Гэхдээ бас бодит байдлыг хэлэхэд за ажилтнууд л байгаа. Ажлын байр ховор байгаа. Гэвч бас энд ажлын байраа гаргаад авч чадвал ажлын одоо бизнесийн зах зээл гэдэг юм уу эсвэл өөрийнхөө хийх ажлын одоо орон зайг олж чадвал мөн одоо энд орон зайд байгаа. Дээр нь нэмээд алс явсан хүнээс хол явсан хүнээс үг сонс гэдэг харьд очиж хол газар аж төрж эхийг сурч өөр соёл иргэншил дэвшил тийм суралцсан залуус одоо аж төрж байгаа дэрсэн хүмүүс гэдэг бол эргээд ирж орчин тойрондоо сайхан нөлөө үзүүлдэг. Монголчууд алс яваад ирсэн хүмүүстэй их одоо элэгтэй хандаж тэднийхээ хэлсэн ярьсан болгоныг одоо өөрийн аж амьдрал болон үлгэр болгож авдаг. Тийм учраас та бүхний нөлөө одоогийн өнөөдрийн нийгмийг улам урагшлуулахад та бүхэн ирж аж төрөөд энэ одоо өөрсдийнхөө нөлөөллийг нийгмийн хүрээнд хэлэхэд бол мөн одоо хэрэгцээ шаардлага байна. Тэгээ саяхан хэд хоногийн өмнө Америкт 17 жил бол Америкт биш Англид 17 жил бол өдөрлөө гэсэн эмэгтэй таарлаж ирсэн. Тэгээ тэр эмэгтэй над би одоо миний нас 40 гарчлаа. Би тэгэхдээ Монголдо ирээд шинэ юм хийх гэсэн юм аа. Тэгэхээр намайг шинэ юм хийх ихээр монголчууд залуучуудын орон гэдэг 35-аас доош насныхнаа залуучуудад 40 гарсан эмэгтэй одоо шинэ юм хийхлээ арайч одоо нэг хуучин ойлголтоор бол одоо хинкгийн арай шинэ юм гэж одоо арай хүлээж авах юу хандлага нь арай өөр байх юм биш ээ гэж асууж исэн. Манай тийм байхгүй харин ч хин одоо дэвшилтээ дэвшүүлж тэр болгоныг дэмжинэ. Герман хэдэн жил амьдрал дээрсэн залуу Баянзүрх уулын арын модыг сэргэнэ гэд хэвлэл мэдээлэлээр ихэнтэй уулзаад явж байсан. Мөн тэрнтэй адилхан төрүүчийн одоо саяын миний дөнгөж хэд хоногийн өмнө уулздаг эмэгтэй болвол сэлэнг болон ерөө тэр орчимд бол одоо юуны ойн баяжуултын дээр нэмээд жимсний одоо тариалт явуулна. Ингэж одоо би Монголдо шинэ зүйлээс гадна одоо алсаас явж амьдсныхаа бас тэндээс олсон өөрийн одоо санхүү болон бусд одоо боломжоо ашиглана гэж байна. Яг тэрэн шиг бидэнд одоо үнэхээр тал тийшээ явсан монголчууд ирж нөлөөллөө үзүүлж тал дэшээ явсан монголчууд сурсан болгоноо ирж одоо залуучууд хойч үедээ зааж их юм бол энэ улс орны минь одоо цаашдаа батчих, бэгчих, тэнхээжихт нь нэмэртэй болов гэж бодож байна. Үүний нэг жишээг би одоо баруун Баян өлгийн аймгийнхан дараа авч үзэхэд Казахстан амьдарч байгаа дэрсэн хүмүүс мөн одоо тодорхой хугацаанд Туркид суралцаад ирсэн хүмүүс нь аймгийнхаа төлөө хэм хийдэг. Энэ нь бол Баян өлгийн одоо сүүлийн жилүүдийн бас тодорхой хөгжлийг одоо харуулсан байдаг юм байлээ. Түүнийг одоо тухайн тэр орон нутгийн одоо үнэл зэнэлдэг хүмүүс нь ярьж байсан. Тийм болохоор би энэ олон жишээтэй давтагдж ярьж байгаа боловч нэг л санаа байгаа нь Монголынхаа тухай буруу ойлголттой болцсон байх вэ? Гэхдээ та нар бол монголоор байгаа. Магадгүй энд байгаа биднээсээ илүү Монголынхаа төлөө санаа чинь зовж байгаа. Тэр зовж байгаа санаа чинь харин ойлголтын зөрүүнээс болоод энэ хооронд нэг тийм ирж очих зааг болцсон байх үедээ л гэж санаа зовж байна да. Бусдаар бол одоо яг тийм одоо асуудал гээд хуучнаар ярьдаг проблем гээд ингээд одоо шаналаад хэлээд байх юм алга. За энэ жилийн хувьд бол гантай ер нь бол нийт нутгаар гандуу байгаа. Одоо та нар тэр мэдээллийг жоох ер нь энэ өвөл мал аж ахуйн хүнд орно. Үүнийг малчид ч мэдж байгаа, Улаанбаатарын ч мэдж байгаа. Энэ өвлийг харин хэрхэн давхаан одоо энд өөрийнхөө толгойдох менежментийг боловсруулж байгаа бах. Зүгээр эдийн засгийн хувьд бол тодорхой хэмжээний уналттай, хямралтай байгаа. Тэгээ тэр бол засаг төрийн
бодлого энэ одоо тодорхой улс төрийн хүчнүүдээс гадна төрийн ирэх барьж байгаа одоо тухайн олон голсон улс төрийн хүчний бодлогын одоо алдаа оноо аль нь байх нь гэдгийг нөлөөлөх байхаа. Ер нь бизнес эрхлэх боломжууд их хаагдмал гэж үздэг. Гэхдээ хуучныг бодвол бас хууль эрх зүйн хувьд татварын одоо болон бусд одоо хууль эрх зүйн хувьд бол олон дэвшилттэй тал бий. Гадаадын хөрөнгө оруулалтыг бас тодорхой хэмжээнд үргээжсэн одоо үеуд бий. Гэвч одоо бол тийм нөхцөл байхгүй. Манайд бол ер нь за мэдээж хүн ам зах зээл зүйтэйгээд тэр болгон бизнес нь бас тодорхой бизнесүүд эрхэлт боломжгүй боловч ерөнхийдөө монголчуудаа тохирсон Монголынхаа хүн амд тохирсон тэр тусмаа хөдөөгийн хүн амд тохирсон тодорхой одоо үйл ажиллагааг өрнүүлж ажил эрхлэх юм уу? Эсвэл одоо тэдэнд оюуны боловсролын хөрөнгө оруулалт хийх мөн өөр талаар одоо шинэ овор багтай үйлдвэрлэлийг эрхлэх дэвшил технологиг нэвтрүүлэх юм бол маш түргэн одоо тэр нь одоо амжилтанд хүрэх болцоо байгаа. За аль ч аавын хүү алс газар зорддог. Аавын бид одоо хүнтэй танил загтны үед газар үүсэ гэдэг өөрийн оюуны хүлэгтэй хүмүүс өөрийн одоо оюун ухааны чадвар ухаараа өөрийн хөлгөөрөө алс газар тэр Америк твийг зорьсон байгаа. Тэнд миний үеийн хүнч байгаа, шин залуу оюутанч байгаа, эмэгтэй хүнч эрчүүч байгаа. Гэхдээ тэр хүлэг өөрийнхөө одоо оюун сэтгэлийн хүлгийг энэ чадвар тэр хүртэл одоо зорчиж очиж ол зомгийг олсон та нар минь буцаад хүлгэн имэйлдээд хүлгийнхаа жолоог нутгийнхаа зүг эргүүлэхэд нэгэнт Монголын үнэртэй салхич нь угтаж авна. Тэр салхиан зүсээд ороод ирэхэд Монгол орн чинь та нэг энд сайхан хүлээж авна. Та нар саруул Монгол орндоо ингэж сайхан аж төрөөрэй гэж ерөөё. Алс улсын Америкт байгаа монголчуудтайгаа 5 мөнгө сольж байна гэж би ойлгож байна. Энэ телевизээр одоо дамжуулаад 5 мөнгө сольж бид одоо бас 5 сонныг солилцож энэ тентхийн хоолойр имийг одоо сонсож биеиндээ дуулгаж байна гэж ойлгож байна. Энэ дашрам гэж хэлдэг дээ одоо нэг уламжлалтай үгүй. Яг энэ үгийг давтаж хэлээд Америкийн Индианаполист байгаа охин инх нарандан аав нь одоо энэ намрын энэ налгар өдрийн нэгэн сайхан мөчийг Монгол орноос энэ сайхан байна, сайхан намар болж гин гэд дамжуулахын ялдамт миний охин аж амьдралаа сайн төхнүүлээрээ хүний газар гүний нутагт гэж хэлдэг англи хэлнийхаа боловсролыг өндөр төвшөнд хүргээрээ 18 дугаар сургуулийн багш нарын чинь аж хавьяа одоо наанч нь гарч байгаа. Ахаад цааш нь миний охин тэрнийг одоо 21 дугаар зууны өөр хойчтон одоо сайн сайхныг хүргэхийн тулд миний Америк төмний аж амьдралаас ялангуяа тэдний дотоод сэтгэлийг нарийн мэдэрч тэдний тэр нарийн юмыг одоо англи хэлний өндөр түвшингөөр мэдэрч ирнэ байх гэж аав нь хүлээж байгаа. Гэхдээ миний эрх болоогүй гэж хэлдэг. Ажиллаж амьдрах хугацаанд өөрийгөө гүн боловсруулаарай л гэж хүсэе да. Ээж нь дүүн бүгд сайн байгаа. Ах нь одоо сайн байгаа. Тэдэндээ санаа зовхын хэрэггүй, гагцгүй, өөрөө зорьсон юм, зориглсон юм, нэгэнт зорьсон зорилгоо хэрэгжүүлээд буцаад ирнэ гэж найдаж байна. Аав нь ингээд аав нь өхнийгаа алсаас дэлгэцээр үнсэе да. Охин үрэн хайрал. Омогдож загнах тааж хайрал. Охин үрэн хайрал. Ойвргон зэмлэгтэйч бас хайрал. Нар ханын толгойд буухад хаяа нэг сэрэг бүү зэмэл. Насаран тэр чин өглөө бос хүн төрсөн гэртэл нойровог. Нар шингэж үжийн харчийг унтал найз нартайгаа дуулалдаг. Насаран тэр чин айлын голомт манаж морин төвөргөн хүлээн. Инхри гарын хурууг чилтэл гэр зураа зарахта. Ээжийн цай уулгаж аавын үгээр инхрийл. Эцгийн гэрээс гармагц эрийн гарт нухлагдана. Харийн газар одож хадмын нүрийг царайчлана. Насаран уухгүй амтад цайг нялх багдан гэрт нь уулга. Насаран амсахгүй жаргалыг нялх багдан тоон тот нэдлүүл.
Насаараа сонсохгүй инхри үгийг нялх багад нь гамнахгүй хэл. Насаараа нууж урсгах гашуун нулимсыг бодож цөөн уйлуул охин үрээ. Хүний гэргий болох гэж гангар шаазан шиг хагарна. Хүүхэн хонгор үрээ гарын алгандаа инхрийл. Хүй орчлонгийн жамтай тэнцүүлж түүний хайрал. Хөөхөн хонгор айланд нь эрхлүүлж түүний жаргаа. Үрийн их болох гэж алтан заатал сална. Үүлэн хонгор үрээ тэнгэрийн мандалдаа эрхлүүл. Уйлэн дуустгүй хорвоод балчирт нь амжиж жаргаа. Үссэг эзэгэн цайтал үнэд шаналхын болгоо. Охин үрийн хайрал. Хясаа сувда нуудаг шиг хайрал. Охин үрийн хайрал. Үүл усан хураадаг шиг хайрал. Охин үрийн хайрал. Уул эрднээ нуудаг шиг хайрал. Охин үрийн хайрал. Ус загсаан цэнгүүлдэг шиг хайрал. 10 жил зэмлээд ч ухааруулж чадаагүйгүй чинь анхны үрэн төрөөд үдшийн шүндээ ухааруулна. 20 жил дуудаад ч сэрэж чадаагүй нойрын хонгор үрэн төрөөд үүрийн жавраарч хулжаана. Охин үрээ хайрал. Орчлонгийн зовлон цадахын цагтаа огшуун нулимсандан живхийн цагтаа хожимоо нэг ухаарна. Ээжийнхэн үрт эрхэлсэндээ гэж ирэхгүй нэг тайтгарна. Аавынхаа гэрт жаргасан даа гэж хизээд нэг уужирна. Хатуугаас хатуугийг хандлаан үрчин сонсноо. Хавраас намар хүртэл төрхөмдөн очиж хэлэх үү? Хайртай охиноо зэмлэхдээ харцаараач болов инхрийл. Хаврын шууд шиг намрын жимс шиг үгийг охиндон хэл. Бусдыг хайрлах гэж төрсөн охин үрийн хайрал. Буцаад урсдаг ус байхгүй. Эргэж та нарыг хайрлахгүй. Эргүүлэгт орчлон харин охин үрийг чинь хайрлахгүй. Ингэсэгт хацарна гэрэлтэвч зовлон та нарт харагдахгүй. Үндэсний газарт цэцгэн тэнгэрт үүн лүг айдал санаж охин үрийн хайрал. Тэнгэрт чинь нарч би, хурч би, аянгач би. Тэнгэрлэг охин үрийг чинь жаргалж тосно, зовлонч тосно. Хөөрхий түүнийг битгий зовоо. Хүүрэн суугаад яах юм бэ? Орчлон түүний багшим чинь. Хүний л гэрт очих бүсгүй түүнийг жаргаа. Хүний л эрхэнд жаргах охин үрийн хайрал. Охин үрийн хайрлаж яваарай. Шиний хаа ерлийн өглөө, шиний хурмын өглөө, шиний хүслийн өглөө, шиний авчрахын Монгол ТV амар. Одоо бид хамтран ажилладаг түнш байгууллагуудынхаа үйл ажиллагаанаас хийсэн сурвалжлагууд үзүүлэх болно. Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевиз, Америкийн нэгдсэн улс дахь Монгол эмэгтэйчүүдийн соёл холбооны түнш байгууллагууд нийгмийн сайн сайхны төлөө олон ажил ойрын өдрүүдэд зохиолоо. Олонний төлөө сайн үйлс бүхэн дэлгэрэг. Бүгд найрамд Солонгос улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яам Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл хамтран жил болгон одоо сэтгүүлчдийн спорт хөтөлбөрийн зохион байгуулж байгаа. Тэгээд энэ жил Монголын спортын холбоо бас манай хоёр байгууллагатай хамтраад 3 байгууллага энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгээд өнгөрсөн жил бол одоо Монгол Солонгос амт нөхдийн спорт хөтөлбөр гэж спорт уулзалт гэж хангалттай зохион байгуулсан. Их амжилттай болсон. Тэгээд манай сэтгүүлчид маш их сэтгэл хангалуун энэ арга хэмжээг бол бас уламжлалт болгож явуулах гэсэн ийм хүсэлтүүд бол гарсан. Тэгээд Солонгосын элчин сайдын яам маань бас энэ сантыг талархан бүтээж аваад өнөөдөр бид нар үндсэндээ сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл Солонгосын элчин сайдын яамыг хамтарсан 2 дахь удаагийн зүгээр Монголын сэтгүүлчдтэй элчин сайдын яамаас хийж байгаа 4 дахь удаагийн спорт арга хэмжээ ингээд нээлттэй хийж байна. Хүмүүстээ сайн байцгаана уу гэж. Өнөөдөр энэ хүү арга хэмжээнд оролцсон байгаа та бүхэнд баярлалаа гэж хэлье. Бүгдэд нь амжилт хүсье. Төрүүлсэн эрэгтэй эмэгтэй хоёр хүнд ямар шагнал байгаа бэлээ?
아론사링 아론조르가 나스 허니 허런데 몽골링 아롱 시트골치데크 우리 아드테 슬롱스테 우리 아드 인기 자일롤락팀 틀브르바가 하나 가타디암나스 적용바골자가 뒤를 아이스타르 야오크팀 이렇게 볼런쇼 티모치라스 북대래 북대든 남질투시 이블랜드비 바일라게트 사이딩 홈너스 마나 있지 사이딩 북호 또 아치스티 홈너스 힐리아 또 이모타 후일타 코타가 적용하고 있지 아라다라긴 또 아라킨젠드 바스 타부풍 바스 미릭질링 후모스 있고 우리 아들 얼굴 브레테 사흥 임 아라킨제 또 질불공 또 아라킨제 적용하고 야 마나 또 타부풍 대함트 자질 같은 빌링 바가쇼 얼굴 배가래 비와서 만한 것을 얼른 매나게 뛰게 그 타부풍 가서 밑에래 바일라. 자, 이런 호랑이들은 한번 드리는데 그래. 자, 스트레스에 한번 소화하는 상태. 자, 인터넷에 사람들이 자야게 스트레스나다고 소화하는 시스템을 위해 여러분들이 다음부터 인터넷에 사람들이 있습니다. 자, 오늘 인터넷에 Монголын хараа хурцаагаа тавьчихсан. Бидний Монголын бас үндэсний спортыг суралцах, дэлгэрүүлэх түгээх ийм үйл ажиллагааг хийж байгаа учраас бас эндээ бас энэ тэмцээнийхээ гарааг матаж бас манай урлагийнхан маань ирсэн байгаа. Нуран хорын аялгуунд ингээд та бүхэндээ утган сайхан дугаа дуулж энэ арга хэмжээг нээе.
манай тэмцээнийг эхлүүлэхэд одоо нам салхи өнөөдрийг бидэнд дарагдаж сайхан тэмцээн болохыг ихлийг тавьчихсан гэдэг та бүхэнд уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл Солонгосоос Монгол улсад суугаа элчин сайдын яам хамтраад Монголын сэтгүүлчдийн дунд одоо спортын нөхөрсөг уулзалт тэмцээнийг 2 дахь жилдээ зохион байгуулж байна. Тэгээд тэгвэл онцлог нь бол дандаа Монголын одоо үндэсний спортыг сурчлах түгээн дэлгэрүүлэх зорилготой ийм наадам хийдэг. Тэгээд энэ жилийн ээлжид наадамд маань 30-аад хэвлэл мэдээллийн хэрэгслийн 50 гаруй сэтгүүлчид оролцож байна. Тэгээд Монголын сурын үндэсний холбоотой хамтран зохион байгуулж байгаа мэргэжлийн холбоо учраас бидэнд бол одоо сурын спортын арга техникийг заах одоо хэрхэн яаж тэмцээн явуулах бүх зүйл дээр бол мэргэжлийн туслалцаа үзүүлж байгаа. Тэгээд манай сэтгүүлчид бол ер нь спортлог хүмүүс байдаг. Жил болгон одоо уламжлалт спортын наадмуудыг хийдэг. Хэд хэдэн удаагийн одоо ийм тогтмол арга хэмжээнүүд бол бий. Тэгээд дээр нь нэмээд одоо сурын ном сумны чиглэлээр бол одоо ямар нэг уралдаан тэмцээнгүй байдаг болсон. Тэгээ өнгөрсөн жилээс эхлээд энэ Солонгосын сэтгүүлчдийн Солонгосын элчин сайдын хамтаа хамтран энэ тэмцээнийг уламжил болгож ингэж явуулж байна. Тэгээд энд хэд хэдэн одоо бас их сайн талууд байна. Ягаад гэвэл манай үеийн сэтгүүлчид энд уулзаж харилцан танилцж нөхөрлөх мөн одоо энэ үндэсний сурын спортын тухайд өөрсдийн тодорхой мэдлэгтэй болж энийг олон нийт сурталчлах гэх мэт олон талын давуу тал бий. Мөн бас одоо төрүүлсэн сэтгүүлчдийн инженерийн тухайд бол одоо Солонгос улсад болох сургалтанд оролцох эрхээр шагнаж байгаа. Өнгөрсөн жил мөн одоо Солонгос улс руу аялах эрхийн бичгээр шагнаж болсон. Бас энэ нь бас манай сэтгүүлчдийн энэ арга хэмжээнд идэвхтэй оролцоход нэлээд төлөвлөж өгч байгаа. Тэрэлжийн энэ мираж гэх сайхан байгалийн үзэгдсэн зохицолсон ийм газар одоо мэргэжлийн сурын багийн тамирчидтай, дасгалжуулагчтай, багш нартай манай сэтгүүлчд бол үүнээс ардынхаа уламжлалт одоо өв соёл дэлхийд гайхагдсан Монгол гайхамшигын нэгийг бол эндээс бас өөрсдөө сурж судалж авч байгаас гадна Солонгос элчин сайдын яам Монголын сэтгүүлчтэй хамтран энэ спорт өдрөлөг зохион байгуулж байгаа нь бол өөрийнхөө улс орныг одоо суугаа улс орондоо Монгол улсад сурталчлан таниулах ийм гол арга хэмжээ хоёр талаас хамтран зохион байгуулж байгаа. Тэгэхээр манай сэтгүүлчдийн хувьд бол энэ зохион байгуулж байгаа арга хэмжээ ихнийх биш. Өнгөрсөн онд бас бараг 100-аад сэтгүүлчид оролцож ихээхэн одоо өрсөлдөөнтэй тэмцээн болсон. Энэ удаа ч гэсэн бас их өрсөлдөөнтэй болж байна. Монгол Солонгосын тамирчид гэж одоо бол тамирчид гэж хэлээ. Ер нь бол сэтгүүлчид дипломатууд маань багт хуваагдаад ингээд их өрсөлдөөнтэй сурын харваа эд өрнж явна. Ингээд энэ нь бол манай сэтгүүлчдэд бас спортын төрлөөр хичээллэх энэ үндэсний өв соёл сурын харваагаар одоо бас сонирхож цаашид энийг хөгжүүлэхэд бол чухал ач холбогдолтой. Мөн Солонгос нөхтөрөө дамжуулан Монгол соёл өвөө дэлхийн нийтэд сурталчлах гарцын нэг гэж бид нар бодож байгаамаа. Манай элчин сайдын яам Монголын сэтгүүлчдийн эвлэлийн хамт энэ өнөөдөр спортлог өдөр зохион байгуулж байна. Олон сэтгүүлчдэд ирсэндээ баярлалаа гэж хэлмээр байна. Манай элчин сайдын яам одоо олон нийттэй харьцах дипломатын арга хэмжээний хүрээнд ийм арга хэмжээ зохион байгуулж байгаа. Тэгээд
манай яамны Монгол шорон улсын харилцаа хамтын ажиллагааны янз бүрийн арга хэмжээнүүдийг Монголын сэтгүүлчдэд цаг даруй одоо шуурхай мөн үнэн зөвийг хоёр улсын харилцаа хамтын ажиллагаанд бас сайнаар одоо сайн үр дүн төрүүлэх үедээ тийм одоо мэдээлэл тэр даруй ингэж одоо гаргаж байгаа одоо баяртай байгаа. Тийм учраас манай элчин сайдын яам Монголын сэтгүүлчдийн эвлэлийнхэнтэйгээ хамт одоо цаашдаа бас байнга ойрхон байж бас одоо цаашдаа байнга хамтарч ажиллах тийм хүсэлттэй байна. Оролцож байгаа сэтгүүлчтэй, тамирчид та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Одоо ингэж шагналаа гадуулъя. За өргөмжлөл эрхэм гүндэт гал манд хатлагчдаа 12 дугаар баг Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл Бүгд найрамд солонгос улсын элчин сайдын яамтай хамтран зохион байгуулж буй Монголын үндэсний сур харвааны тэмцээний багийн төрөлд 3 дугаар бар эзэлсэн тул хүрэл медаль өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаж урамшуулваа. Гишүүн тусвар медальтай 150 мянган төгрөгтэй өргөмжлөлтөө юугаа авах энийг аавна. Тэрийг өмнөө барина. Багийн юугаа баасан жавхлахтай хэдгээр өгнө. 9 дугаар баг. За дотгоон бол мөн адилхан ингээ мөнгө шагналтаа 2 дугаар барины мөнгөн медальтай өргөмжлөлтөө 300 мянган төгрөгийн шагналтай. Тэг медаль яасан мөнгө баг вэ? Эмэгтэй юу намаач. За баяр хүргэе. Алтан медаль одмон хатлагчдаа 1-р баг. 2-р баг маань цомтой мөнгө шагналтай өргөмжлөлтөө медальтай. Яа ингэж. Яа баяр хүргэе амжилт хүсье. За чамаараа. За амжилт хүсье. Хүрэл медалийг наран туяа. Маань хүрэл медаль хүртсэн. Солонгосын элчингийн наран туяа. За баяр хүргэе. За баяр хүргэе. Эмэгтэй 2 дугаар барийн эзнээс мөнгө жаргалаа. Хос мөнгө. За аль акеркей. тэргүүн байна. манай багийн хүмүүстэй. Багийн хатаа байна. За баяр хүргэе. За мөнгө байна. Насан бат. Гэхдээ хүрэл медаль ганцаарчилсан. Насан бат. Медалийн хургуулж шүү. Намаа авсан уу? Баасан жоо. За мөнгөн медаль. Баасан жоо мөнгө. Баасан жоо. Хоёр мөнгөн медаль. Хоёр мөнгөн. Хосороо. Яа. Алтан медаль одмон. За баяр хүргэе. За. За баяр. За баяр. Гоо bagay. Сайн байцгаана уу? Дэлхийгээр таран суугаа монголчууд та бүхэндээ энэ өдрийн мэндийг тэгшүүлэн мэдчилье. Бид бүгд хамт олноороо цуглараад Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотод хүрэлцэн ирээд байж байна. Гол зорилго нь болохоор Miss Hollywood Mongolia гэж миссийн тэмцээнийг Монгол туурахтнуудын дунд зохион байгуулах гад баг бүрэлдэхүүнээр ирсэн байна.
манай баг бүрэлдэхүүнийг төлөөлөгчөөр За сайн бацгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Би Азийн загварын агентлагт 10 гаруй жил бас ажиллаж байгаа. Мөн Miss Mongolia холбоонд бас 13 дахь жилдээ ажиллаж байна. Тэгээд мөн юм мэрэгжлийн хамт баг хамт олонтой бас хамтран ажиллах болсондоо маш их баяртай байна. Баярлалаа. Сайн бацгаана уу? Миний нэр Ганц Сүрэн гэдэг. Одоо Miss Mongolia, Miss Hollywood Mongolia тэмцээний ерөнхий зохион байгуулж байгаа KTZ Production-ы төлөөлөгч нь байна. За баярлалаа. Миний би бас KTZ Production-ы төлөөлөгч мөнхц бол энэ үйл ажиллагаанд оролцож байна. За миний нэр Хэрлэн Чимэг. Би Сан Франциско хотод Pacific Marketing компани энэ тэмцээний хамтран зохион байгуулахаар энэ багт бүрэлдэхүүнд оролцож байгаадаа баяртай байна. Бас мөн уг тэмцээний маань зохион байгуулагчаар Монгол төлөөлөгчөөр газарчин сургууль маань ажиллаж байгаа. Энэ үйл ажиллагааг маань бид нэр Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотын ерөнхий консулын газар албан ёсоор бид нарыг дэмжиж мөн бид нэр одоо өнөөдөр ингээд та бүхэндээ консулынхаа газраас ингээд уулзж байгаадаа баяртай байна. Уг тэмцээний маань гол зорилго нь Монгол бүсгүйн гоо үзэсгэлэнгийг таниулах, Монгол соёл уламжлал, үндэсний хувцас загварын гайхамшигыг дэлхийн нийтэд түгээхэд оршиж байгаамаа. Тэгээд энэ манай энэ Miss Hollywood Mongolia-гийн одоо оролцогч охтуудын маань одоо шалгуур нь бол 18-аас 26 насны. Тэгээд Монгол гаралтай. Тэгээ бие өндөр нь 170-аас дээш байх ёстой. Тэгээд бүрдүүлэх материал нь гэх юм бол өөрийгөө харуулсан 3 янзын зурагтай мөн авьяас уран чадвараа харуулсан 2 минутын видео бэлтгэх ёстой юм аа. Тэгээд энэ тэмцээнд одоо оролцохын тулд өөрсдөөсөө бэлдэх тийм ээ өөрсдөөсөө бэлдэх юм уу үндэсний хувцас буюу тэгээд өвчин даашин заа юм. Мөн одоо Miss гэдэг тэмцээн ч одоо юу гэж байна? Энэ тэмцээн маань бол Miss ангиллалд хамаарагдаж байгаа. Олон улсын хэллэгээрээ бол одоо энэ Miss гэсэн ангиллагын тэмцээн маань бол урд нь хүнтэй сууж байгаагүй, хүүхэд гаргаж байгаагүй, одоо нөхөрт гарахаас өмнөх насны одоо бүсгүйчүүдийг хамааруулдаг юм тэмцээнийг Miss-ийн тэмцээн гэж одоо хэлдэг. За баярлалаа. Тэгээд энэ тэмцээнд оролцож байгаа охтууд маань маш их юм сурна. Монгол турхтны дэлхийн Монгол турхтны бүсгүйчүүд цуглах энэ тэмцээнд маш олон найз нөхдөдтэй болно. Одоо амьдралынхаа нэгэн сайхан дурсгалт мөчийг энэ тэмцээний үеэр одоо өөртөндөө үлдээх учраас та бүгдийг идэвхтэй оролцоорой гэж уриалж байна. Тэгээд бид нартэй одоо чөлөөтэй харьцах тэ одоо бололцоо бол одоо имэйл байж байна. Бидний имэйл хаяг бол misshollywoodmongolia@gmail.com. Бас Facebook-ийн пэйж байгаа. Miss Hollywood Mongolia and Instagram Miss Hollywood Mongolia. Бид нартэй чөлөөтэй харьцаж болно. Тэгээ уг тэмцээн маань 2018 оны 1-р сарын 26-нд Лос Анжелес хот Холливуудад болох юм аа. Тэгээд дэлхийгээр таран суугаа Монгол гаралтай бүх охтууд та бүгдийг энэ тэмцээнд идэвхтэй оролцохыг уриалж байна. Тэгээд 1 сарын 26-нд Лос Анжелес хотноо уулзцгаая. Охтуудаа өөрсдийгөө бас нээгээрээ амьдралдаа бас нэгэн сайхан алхмыг хийхэд зориглоорой гэж хүсэж байна. Тэгээд мэрэгжлийн баг хамт олондоо бүхэндээ нээлттэйгээр ингээд хүлээж авч байгаа шүү охтуудаа. Амжилт. Excuse me. Hello. Hi, hello. Hi. How are you? I'm fine. How are you? Okay, I'm from Mongolian TV in the US. Can I talk to you a little bit? Yeah, that's fine. Yeah. Okay. What's your name? My name is Shami. Okay. Shami. Yeah. Shami, okay. My name is Oyuna. Nice to meet you. Nice to meet you too. Okay. Okay. Where are you from? I'm from Washington, D.C. Okay. How long have you been here? I've been here all my life. I was born here. Okay. Yeah. What do you do now? I work at H&M, the store, clothing store. What is your dream?
My dream is to become a nurse. Do you know about Mongolia? Yes, one of my friends is from Mongolia, and she talks about it all the time. Yeah. Also, like I know that it's near China. I know that as well. I know that I've seen like videos of it, movies about Mongolia, and it looks like a really beautiful country. Yeah. What kind of movie have you been seeing? About Mongolia or any movie? Mongolia movie. Yeah. Mongolia movie. It was just a movie showing about the country. That's basically the countryside mostly. So I saw the cattle, like the cows, the sheep. I saw how they prepare food. That's basically. What are you thinking about American life and economic? Well, I mean, I agree with the economy. I think the economy has improved a lot. It's gotten better. The only thing that I have an issue with is taxes. Every year, the taxes increase, and it gets worse and worse. Yeah. Everything is a little bit increased, right? Yes. Yeah. I feel like with the taxes, everyone has to pay like more money every year, and it's not fair for some people. How many languages do you speak? I speak 2 languages. I speak English and I speak French. How about this? Could you talking something French? Yes. In French, to say hello, you say bonjour. To say how are you, say qui j'en est. And then to say I'm okay, you just say ça va bien. What do you say for Mongolian people? I would like to say to the Mongolian people, I really think that Mongolia is a beautiful country. I saw the movie and I thought that it was a beautiful country, and I would love to visit it someday, and I hope that Mongolian people can have a chance to visit America as well. Oh, it's good. Welcome to my country. Thank you very much. Nice talking. Okay, good luck. You dream. Thank you. In South San Francisco, a journeyman contractor installs a new floor. Growing up, he never imagined people living in a house like this, a single-family house with a permanent floor. Back then, he remembers that many homes were portable, designed for a life on the move. My name is Olsi Sarkhan, Dakh. I was born in Dornad Province, Mongolia. Even though my parents lived in an apartment complex, I spent most of my early childhood in a ger with my grandparents. I know ger life very well. For centuries, ger, better known in the West as yurts, have been home to Mongolia's nomadic herders. They travel easily with the herders, who carry everything with them in their constant pursuit of good weather and good pasture. Their lightest load, but perhaps their most important, is their culture and their music. In the countryside, people always sing songs, especially folk songs, while they are herding their animals or riding their horses. Olsi Sarkhan, known as Olsi for short, lives with his wife and 2 daughters in a small apartment in San Francisco. He came to the States 6 years ago. Olsi was the second of 5 children. His hometown was on the vast steppes of eastern Mongolia. Olsi's father was a mining engineer who traveled frequently, so he spent a lot of time with his grandparents. They were Mongolian herders, and they helped Olsi learn about the old ways. My grandparents and my parents sang often. To me, it was special, and I liked to hear them. Sometimes my grandpa sang to us stories and tales about ancient warriors and heroes. That was why I fell in love with music at first, I guess. In a traditional sense, everybody is an artist. Peter Marsh is an assistant professor at Cal State East Bay. He studies the music and culture of Mongolia and Inner Asia. We call this participatory.
And women would, as they milked their goats and sheep, they would be singing songs. So there are certain kinds of situations where you need to calm an animal to allow it to give milk or to accept an orphaned baby to come in and to milk from it. So in that sense, music and songs can also be a tool, something that is used to help make life happen there. This inseparable marriage between life and music in traditional Mongolia went on for hundreds of years. But socialism arrived in the early 20th century, and with it came very different ideas about music and art. Music became the property of the state. And one of the most important things they wanted to do was to move musical performance from the home to the public stage, to the communal stage, to take it away from the ger or the yurts where they used to do and put it into these new theaters. That new approach to art changed Olsey's life. In the fall of 1989, 3 men from the music school in the capital city of Ulaanbaatar arrived in Olsey's hometown. They were looking for young talent to learn modern music. All of the school children were excited and rushing to the theater to be tested. The annual talent search contest had arrived in our town. I was excited too and joined the crowd, but I didn't tell my parents about it. I thought that my father would not approve. Almost all of the school children tried out. Though Olsey had only limited experience in playing trumpet, he was one of only 6 students chosen. After I was selected to go to the music school, I fearfully made the announcement to my dad. Surprisingly, he fully encouraged me to go for it if it was my true interest. Filled with excitement, the 12-year-old boy moved from the country to the capital city in 1990. He was now on his own. I lived in a dorm. I was very young, just finished the 5th grade. I missed my home a lot. Sometimes I went to the airport and looked at planes and people from Dornat province in order to ease my heart that missed my home so much. So Olsey immersed himself in music. For months, the trombone was his specialty. And then one day, he heard his roommate play a folk song on a Mongolian wind instrument called a hornbostel. It was a folk song called White Moon. In my missed home so much heart, listening to that traditional instrument playing the song that my parents used to sing was heartbreaking. I asked Husle, my roommate, to play that song again and again and again. In the following month, I asked to change my trombone class, and that was the start of how I became a traditional hornbostel musician. Under socialism, Olsey and other music students were allowed to play Mongolian traditional instruments like the hornbostel, but the government strictly controlled the content of the music. Then, soon after Olsey's training with the hornbostel began, Mongolia's socialist regime collapsed, replaced by democracy and a market economy. The real problem was, of course, is that the socialists were also funding these public theaters. With socialism gone and the whole system disappeared, so public art, in that sense, really went into a steep decline. The change in government brought hard times for the 18-year-old Olsey. I remember in 1995, the music school started to collect a tuition fee for the first time in its history. I needed to pay for my studies. I really needed to find money to support myself. But the collapse of socialism also brought an end to tight controls over musical content and themes. And people were finally free to put on stage whatever they wanted to do, and many people had in mind, artwork with traditional themes or themes that would have been banned during the socialist era. Themes on religion, maybe themes on traditional ideas. Composers and musicians were whirling into ancient art and exploring Mongolia's forbidden past. They preferred using traditional instruments. It was a perfect opportunity for Olsey, who was still learning to play the hornbostel. Though he was still a student, he was good enough to be hired as a staff musician in a music ensemble called Tumen Ek, which means origin of all.
That would lead to his discovery of another new instrument, his own voice. I went on tour to Japan in 1995 to perform with a group of traditional performing artists. Sendorch, a well-known throat singer, was in that group. When you hear these throat singing, they will produce what's called a fundamental pitch. And then by manipulating their throat, they're able to articulate some of the other additional pitches in a way to create another melody on top of that. So it's a very unique way of singing. When I was behind the stage waiting to go on, I heard Sendorch's throat singing, and the idea of why couldn't I do it struck me at that very moment. I was trying to repeat what he did and was making some bass tones behind the stage. Then Sendorch came to me and said, "Hey, that sounds promising. Why don't you develop this skill?" It was a great encouragement. When Olsi returned to Mongolia, he decided to concentrate on throat singing. It took years of hard work, but he became a master. Olsi graduated from his school at 20 with the title of orchestra musician and music teacher. Soon after that, he found another love in his life. Right after Aryuna and I met, we went hiking in Omnigov province. I was so in love. I climbed up to a peak of the Rocky Mountain, and from there I announced to the world with my loudest voice, "I love Aryuna. Yes, I do." It was one of the happiest moments in my life. Olsi's 7 years of dorm life shifted to a family life and family concerns. Daughter Nomun arrived in 2000. Now his earnings from playing music were no longer enough to support his family, and the country's new but unstable market economy didn't offer much hope. When Mongolia opened up for the world to come into Mongolia, of course, many Mongolians have also left there and gone to different parts of the world to seek a new life, to seek to earn some money and then come back to Mongolia, or just to immigrate entirely. In 2002, Olsi made a very hard decision. It was time to say goodbye to Mongolia. He believed that on the other side of the globe, there was a land of opportunity. Upgrading floors is like upgrading life. By repairing others' houses, I create happiness for both my clients and myself, because the money I earn by making people happy makes my life better as well. When Olsi came to the Bay Area, he found a small Mongolian community, and through that network he learned how to install floors. It was enough to support his family, which grew with the birth of his second daughter. Olsi's new friends also introduced him to a game with an ancient history. About a year and a half ago, I started to shoot ankle bones. At first, I didn't really notice how tight a connection it was with Mongolian culture. I thought it was just a fun game to play. Every week, Olsi joins a group of Mongolian men in a Buddhist temple in downtown Oakland to play the ankle bones game. When I got into it, I found it very decent and well-disciplined and tightly regulated game. It is beyond being just a fun game. Its every aspect has a strong tie with Mongolian culture. Olsi practices as often as he can with his friend Orgil Sakan. Several years ago, they both joined a music group called Mongolian Echo and Mirage. The group hasn't missed an opportunity to perform, whether it was for a small audience or at a prestigious event like the opening of an exhibition at the San Francisco Asian Art Museum. For thousands of years, Mongolian nomads have carried their culture with them in the way people play, in the language they speak,
in the clothes they wear, in the songs they sing. Since I'm a professionally trained musician, and since I have that natural gift or talent, I just can't abandon it. It's in me. But the music I play here hasn't reached the level of bringing enough food to the table yet. It's like my hobby now. Here and there, very random. My real job now is a contractor. Olsey is a contractor. For now. But he's also an artist who carries a dream. He was first discovered on the steppes of Mongolia. Why not here? Until that dream comes true, the journeyman's journey of life will go on. Үзэгч та бүхнийг анхаарлаа хандуулсанд баярлалаа.